Монгол ур чадвар 2017 цахилгаан өгсрэлт мэргэжлийн тэмцээн. Манай гарагийн 70 гаруй улсыг игнэндээ нэгтгэсэн дэлхийн ур чадварын байгууллагаас гишүүн орнуудынхаа дунд 2 жил тутамд зохион байгуулдаг дэлхийн ур чадварын 44 дахь тэмцээн энэ онд Арабын нэгдсэн Эмират улсын Абу Даби хотноо зохион байгуулагдана. Мэргэжлийн сургалтын байгууллагын суралцагчид болон төгсөгчдөөс World Skills 2017 дэлхийн ур чадварын тэмцээнд цахилгаан өгсрэлт мэргэжлээр оролцох оролцогчийг шалгаруулах, мэргэжлийн ур чадварыг тодорхойлох, урамшуулж дэмжих, ур чадварын түвшинг олон улсын хэмжээнд өрсөлдүүлэх зорилготой Монгол ур чадвар 2017 цахилгаан өгсрэлт мэргэжлийн тэмцээнийг хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, Германы амтын ажиллагааны нийгэмдэг төвийн бүсийн аргацсан төв, уул уурхай эрчим хүчний политехник коллеж, Дархны инженерүүдийн холбоотой хамтран 2017 оны 1-р сарын 18-наас 19-ний өдрүүдэд амжилттай зохион байгууллаа. Монгол ур чадвар 2017 цахилгааны мэргэжлийн улсын уралдааны 2-р шатны энэ хариуцлагатай тэмцээн уралдаа маань өмнөдөө шалгарсан шилдэг оролцогч бол World Skills энэ 44 дахь удаагийн тэмцээнд олон улсын тэмцээнд оролцох шилдэг оролцохыг шалгаруулах бас ийм хариуцлагатай үе мөч бидэнд одоо тулаад ирсэн байна. Тэгээд тэмцээний үйл ажиллагааны хэсэг бидэя. Тэгээд өнөөдөр Монгол ур чадвар 2017 гэсэн тэмцээн маань эхэлж байна. Бүх оролцож байгаа оролцогчдоо за шагнараа бэлдсэн багш нартаа тэгээ мөн шүүгч нартаа амжилт хүсье. За өнөөдрийн маань энэ тэмцээнээс 6 хүүхдээс маань 2 хүүхэд шалгарах ёстой. Тэгэхээр та бүхний хинэнч байсан тийм ээ. Бүгдөөрэнд нь энэ боломж бол нээлттэй байгаа. За энэ 2 хүүхэд маань яах вэ гэхээр дэлхийн ур чадварын Абу Даби хотод болох 2017 оны 10 сард болох дэлхийн олимпиад оролцох эрхэм нээлттэй гэсэн. Энэ олимпиад оролцоход бол маш их өндөр шалгуурыг давсан хүн явдаг. Монгол улсын нэрийг төлөөлж явах учраас хүн болгон хичээгээрэй гэдгийг бас хэлмээр байна. За энэ 2 хүүхэд маань мэдээж хэрэг хоёулаа явахгүй. Тэгэхдээ 2 хүүхэд маань хоёулаа бэлтгэгдэнэ. Хоёулангийнх нь хэн нэг нь явж магадгүй тийм ээ. Ямар нэгэн уралдаан тэмцээнд нэгэн төрүүлдэг зам байдаг. Тэгэхээр энэ 7-р сард болтол бол манай 2 хүүхэд хоёулаа үргэлжлэв. Тус тэмцээнд өмнөх шатнаас шалган үлдсэн шилдэг 6 оролцогч моторын удирдлагын угсралт, гэрлийн цахилгаан угсралт гэсэн даалгавраар 2 өдрийн турш ур чадвар авахалт самбаагаас хорин өрсөлдсөн юм. Тэмцээний ерөнхий шүүгчээр цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ төвийн өмчт хувьцаат компани ерөнхий инженер Чулуун-Баатар, шүүгчээр шинжлэх ухаан технологийн их сургуулийн эрчим хүчний техникийн эрхлэгч дэд профессор Бат Эрдэнэ, Дархан төмөрлийн үйлдвэрийн автоматжуулалтын инженер Болд нар ажилласан юм. Одоо яг ингээд цаг хараад авто ёсоор тэмцээн хийсний зарлах гэж байна. Одоо дутуу байх үстэй. Хүн биелнэ үү? Өөрийг асууж тодруулах юм байна. Даахгүй тэгээ авто ёсоор 34 тэмцээн эхэллээ. Монгол ур чадвар 2017 цахилгаан өгсрэлт мэргэжлийн тэмцээн.
Тэгвэл насаа хоёр хүн дорн 130 яг юм. Ахын бод 130 сар. Ийхүү дэлхийн ур чадварын олимпиад Монгол улсаа төлөөлөн оролцох эрхийн төлөө 145.3 оноогоор налах мэсүүдийн оролцогч ил төгөлдөв. 141.1 оноогоор Дорнод Политехник коллежийн оролцогч инх хамгаалнаар шалгарлаа. Энэ хоёр залуу мэрэгчлэтний аль нэг нь 2017 оны 10 дугаар сард Абу Дабиг зорж дэлхийн шилдэгүүдтэй өрсөлдөх хэрэгтэй боллоо. Бэлтгэл сургалтаа сайн хангаж эх орныхоо нэрийг өндрөөс өндөрт өргөх болтугай. Монгол ур чадвар 2017 цахилгаан угсралт мэргэжлийн тэмцээн